Data Intent-аа үзэр та бүхэндээ маш их баярлалаа. Бидний хүрэх дараагийн мэдээлэл Manager Career Institute-с та бүхэндээ хүрэх болно. Тэгэхээр байгууллага сайн одоо ажиллах, за байгууллага зөв менежменттэй байх, ажилчдыг зөв удирдахад яалцчгүй чухал хүн бол байгууллагын менежерийг албыг хариуцж байгаа хүн байдаг. Тийм ч учраас менеж хүн өөрийгөө баян одоо хөгжүүлж, дэвшүүлж байх ёстой. Тийм ч учраас бид та бүхэндээ энэ удаагийнхаа хэрэгтэй мэдээллийг хүргэх гэж байна. Чадварлаг менежерийг бид бэлтгэн. Manager Career Institute. Манай Manager Career Institute одоо 2005 онд анх байгуулагдаж, түүнээс хойш 11 жилийн хугацаанд хүний нөөцийн болон бичиг хэргийн менежер бэлтгэхийн салбарт сургалтыг зохион байгуулж байна. За тэгэхээр энэ хугацаанд нийтдээ 6000 орчим залуучуудыг чадварлаг менежер болгон ажлын байран дээр бэлтгэн гаргаснаас одоо 80 орчим хувь нь яг ажлын байран дээр яг менежерийн ажлыг амжилттай хийгээд ингээд явж байгаа. Тэгэхээр манай байгууллагын үүсгэн байгуулагдсан зорилго бол бид нар Монгол залуусын хөгжлийг дэмжих гэсэн ийм зорилготой энэ Manager Career Institute-ийг 10 жилийн өмнө байгуулаг ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр бидний сургалтын давуу тал юундай байдаг вэ гэхээр бидний илүү практик руу чиглэсэн энэ сургалтуудыг явуулдаг байгаа. Тэгэхээр өнөөдөр манай Монголд байгаа бизнесийн байгууллагууд болон төрийн болон төрийн бус маш олон байгууллагууд үйл ажиллагаа явуулж тодорхой юм ахиц тэгшилт юм хүрсэн чиг хандлага байгаад байна. Тэгэхээр 2010 оноос хойш онцгойлон манай бизнесийн байгууллагууд өөрийн гэсэн менежментийг хэрэгжүүлдэг, тэрийн менежментийн хүрээнд чадварлаг ажилтнуудыг одоо ирэлхийлдэг, мөн байгууллагын ажилтнуудаа хөгжүүлэх юм зайлшгүй шаардлага урган гарсан. Үүнтэй холбоотойгоор бид нар яг зах зээл дээр одоо яг хэрэгцээтэй байгаа зах зээл дээр тэр ажлын байрны тэр шаардлагыг хангах үйлс юм чадварлаг менежерүүдийг бэлтгэхэд яг практик мэдлэг хамгийн чухал юм байна гэдэг ингэж тулгуур гол болгож бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр одоо манай байгууллагаас явуулж байгаа зохион байгуулж байгаа хүний нөөцийн менежер бэлтгэх энэ сургалтыг бид нар хөдөлмөрийн харилцаа болон хүний нөөц гэсэн юм хосолсон мэрэгжил болох сургалтуудыг зохион байгуулж байна. За мөн үүн дээр өдөр тутмын болон хүний нөөцийн менежер гэсэн бас мэрэгжсэн юм сургалтыг бид нар зохион байгуулж байна. За үүн дээр мөн бичиг хэргийн ажилтныг бэлтгэх байгууллагын нарийн бичгийн дарга, захирлын туслах, офис менежер энэ төвшөнд ажиллаж болох үеийн бичиг хэргийн ажилтныг бэлтгэх сургалтыг замун зохион байгуулж байгаа. Тэгээ мөн 2016 оноос эхлэн хөдөлмөрийн аюулгүй байдал хариуцсан юм мэрэгжлийн бэлтгэх сургалтуудыг өнцгөн байгуулж байгаа. Тэгэхээр эдгээр сургалтуудын хичээлийн хөтөлбөр болон түүний агуулгад орж байгаа хүчин зүйл нэгдүгээр онлайн мэдлэгийг бид маш сайн олж авах хэрэгтэй. За үүн дээр нэмээд яг одоо ажлын байран дээр хэрэгцээтэй байгаа хүний нөөцийн менежерүүдэд хэрэгцээтэй байгаа, тэр офис менежерүүдэд хэрэгцээтэй байгаа яг практик мэдлэг, практик ур чадруудыг бид олохыг төлхөө зорж байгаа. За үүн дээр жишээ та ярих юм бол хүний нөөцийн менежер бэлтгэх ангид маань удирдлагын хичээлүүд ороод явдаг. За хүний нөөцийн менежер гэдэг бол байгууллагын хүмүүсийг удирдан зохион байгуулдаг учраас яа харахгүй удирдлагын ямар чадвар хэрэгтэй байдаг. Тийм учраас удирдлагын чиглэлийн сургалтын хөтөлбөр хичээлийн агуулгад маань орсон байгаа. За мөн хуулийн хичээлүүд байна. Өнөөдөр улсын дээд шүүхтэр хөдөлмөрийн харилцаатай холбоотой маргаан түүнийг шийдвэрлэх юм бол жилээс жилд тооны хувьд өсөж байна. Тийм учраас хүний нөөцийн менежерүүдийн хууль эрхцөө мэдлэг тал дээр бид нар маш сайн чадварлаг хөгжих ёстой. За мөн хүний нөөцийн менежментийн хичээлүүдийг яг ажлын байран дээр гараад хэрэгжүүлж болох үс хэрэгжүүлэх боломжтой тэр сургалтын агуулга хөтөлбөрүүдийг энэ хичээлд оруулж гисэн. За дээр нь мөн бичиг хэргийн хичээлийн хичээлүүд нэмэгдэж байгаа. За дээр нь бас хог хүний хөгжлийн хичээлүүд ингэж байгаа хүнчлэнгийн яг ажлын байран дээр гараад хэрэг болох үс шаардлагатай тэр мэдлэг ур чадрыг олох юм сургалт хичээлийн хичээлүүдийг энэ сургалтын агуулгатаа оруулж гиснөөрөө манай сургалт илүү давуу талтай байдгаа гэж ойлгож байна. За манай удирдлагын хүний нөөцийн 1 жилийн ангийн манай хэсэлтэй авж байна. За энэ хүү сургалтын агуулгад маань ерөнхийдөө 3 семестр үргэлжлэн. 1-р семестртээ болохоор удирдлагын буюу манлайлах хурлын хүүхний ур чадрууд хөгжүүлэх хичээлүүд багтсан байгаа. 2-р семестртээ болохоор хүний нөөцийн менежмент буюу үндсэн функцууд, чиг үүргүүд, Монгол болон гадаадад ямар ямар үүргүүдийг ашигладаг тэдгээр зүйлүүд багтсан байгаа. 3-р семестртээ болохоор англи хэлний HR English хөтөлбөр багтсан байгаа. За манай 1 жилийн сургалтын давуу тал маань болохоор ерөнхийдөө бусад 4 жилийн багц одоо оюутнуудын хөтөлбөрийг 1 жил багтаадгаараа давуу талтай. Дээрэс нь гол нь онл дээр тулгуурлаад практик төвшнийх илүү дамгаалсан байдаг. Тэгэхээр ерөнхийдөө харилцагч байгууллагууд дээр 14 сарын хугацаанд дадлаг хийдэг байгаа. Одоо чинь Наран Эло, Гой Хувцаат компани гэдээ манай харилцагч байгууллагууд байгаа. Тэгэхээр манайхаас төгсөөд гараад тухайн маань шууд менежерийн төвшнөөс ажиллах бүрэн боломжтой байдаг. Энэ үгээрээ давуу талтай. За манай 1 жилийн
Хичээл маань 4-р сарын 11-ний өдөр эхлэх байгаа. Тэгэхээр та бүхэн 4-р сарын 9-ноос өмнө амжиж ирж бүртгүүлээрэй. Манай 11 жилийн аг тохиолдолд урамшууллууд маш олон байгаа. Диплом нь болохоор энэ байна. Албан ёсны хөтөлбөрийн амнаас баталгаажсан 1 жилийн ангийн мэрэгшүүлэх ром диплом гэж явах байгаа. За тэгээд манайхаас ерөнхийдөө төгсөөд гарах юм бол та бүхэн зүгээр л шууд ажил дээр бэлэн тийм ажилтан болж гарах байгаа. Цонгон суралцж байгаа хүмүүс маань заавал ингээ мэрэгжлийн зэрэг цол шаардлагагүй тухайн маань энэ хүний нөөцийн чиглэлээр ч юм уу удирдахуй чиглэлээр суралцахыг хүсч ивэл бүрэн нээлттэй боломжтой. Сургалтын цаг маань болохоор 1-3-5 өдрийн 14-17 цагийн хамт хичээл нь. За тэгээ 1 жилийн хугацаанд спортын тэмцээн, урлагийн тэмцээн, хүний нөөцийн менежерүүдийн тэмцээн гэхэд мэдчлэн маш олон зүйлс болдог байгаа. Тэгээ дээрэс нь хөдөө орон нутгаар манай бизнес аялал хийдэг давуу талтай байгаа. Одоо Эрдэнэтед дархан шарын гол гих мэт. Тэгээ дээрэс нь нийт манай төгсөгчдийн 80 гаруй хүн маань одоо ажлын байртай байна. Манайх ч одоо үүсгэхдээ 11 жил болсон байна. Нийт 60,000 гаруй төгсөгчд давхарсан тохиол байна та. Байгууллага гэдэг ярихаар хүмүүс байгууллага бол ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг гэж их олон хүмүүс ойлгодог. Тэгэхээр байгууллага бол ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг биш. Байгууллага бол тодорхой зорилгын төлөө үйл ажиллагаа явуулдаг байх ёстой. Тэгэхээр байгууллага өөрийнхөө тодорхой энэ төвшүүлсэн зорилгоо биелүүлэхийн тулд байгууллага өөрөө байгууллага үнэт зүйл, замун байгууллагын алсын хараа хэмжлэнгийн зөвсөд тодорхой байлсан байх ёстой. Тэр эдгээр зүйлийг тодорхой болгоод ирэхээр байгууллагын өөрийнх нь бизнесийн салбарт явуулах тэр үйл ажиллагааны чиглэл, тэр бизнесээ одоо амжилтанд хүргэх тактикууд, за брэндийг хэрхэн хөгжүүлэх хэмжлэнгийн замун дээр нь манад яг ямар ажилтан хэрэгтэй вэ гэдэг энэ чиглэлүүд тодорхой болгоод ирдэг. Тэгэхээр байгууллагын зорилгоо биелүүлэхийн арга замаа, явуулахын тактикаа тодорхой болгосны дараа бид нар байгууллага манад ямар ажилтан хэрэгтэй вэ? Ямар ажилтан бид нар авал илүү амжилт хурдан амжилтанд хүрэх вэ гэдэг энэ аргачлалуудыг бид нар тодорхой болгож байна. Тийм учраас бидний сургалтын нэг чиглэж байгаа хөтөлбөр маань юу вэ гэхээр бид нар чадварлаг, хандлах сайтай, эрэг хандлагыг өөртөө бий болгосон, өөртөө ихтгэлтэй, зах зээлийн тавигдах шаардлагад нийцсэн ийм чадварлаг ажилтнуудыг бид нар ажлын байран дээр бэлтгэж чадахыг зорин ажиллаж байна. За тэгээд өөрөө өөрийгөө хөгжүүлэлээ өөртөө илүү том зорилт тавьж практик төвшний мэрэгсэн менежер болохыг хүсэлээ. Та бүхэн манай танараа манахт нийлдэхтэй байх шүү. Чадварлаг менежерийг бид бэлтгэн. Manager Career Institute. За үзэгч та бүхэндээ Manager Career Institute-с дараагийнхаа мэдээллийг үргэлжлүүлэн хүргэлээ. Та хэрэгтэй мэдээлэл авсан байх гэж бодож байна. Хэрвээ та бүхэн энэхүү сургалтанд сурахыг хүсвэл ихсэн ор гарч байгаа утас болоод хаягаар нь холбогдох боломжтой байгаа. Тэр удирдахуй хүний нөөцийн менежинг бүхэн жилийн одоо ангийн сургалт маш олон даваа талтай байдаг юм байна. Тухайлбал та 4 жил сурсан тэр их одоо сурах боломжтой байдаг боловсролыг бүхэн жилийн турш авах боломжтой. Дээрээс нь практик одоо давамгайлсан сургалт учраас төгсөөд ажлын байр авахад маш боломжтой юм сургалт гэдэг юм байна. За бүхэн жилийнээс гадна мөн 45 хоногийн богино хэмжээний сургалтаас явагдаж байгаа. Тэгэхээр та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой байгаа. Хаягийг та бүхэндээ танилцуулъя. 13-ын автобусны буудлын урд тал зам дагуу Шанель төвийн дөрвөн давхарт байрлаж байгаа.